Сайн мэцхүүний өргөн мэндэд үзэгчдээ нь Нэвс агентлагийн сурвалжлах групп бөмбөр худалдааны төвийн үүдэн дээрэд байна. Эдийн засгийн байдал эрс муудаж, ард иргэдийн худалдан авах чадвар доройтсон гэж хэн хүнгүү ярьж байгаа энэ үед бид бүхэн эсгэн хугацаанд бөмбөр худалдааны төвөөр орж иргэдийн чухам яг худалдан авах чадвар юун дээр байна, ямар зүйлийг голчлон худалдаж авч байна гэдэг талаар та бүхэн сурвалжлан хүргье. Ер нь худалдан авах чадвар өдрөөс өдөрт муудаад байгаа шүү дээ. Энэ хүмүүсийн эдийн засгийн одоо хямралтай нь холбоотой байх гэж бодож байна. Мэсэд тэтгэл итгэмжилж байгаа байдаг, сайн мөнгөж байгаа байдаг юм. Ер нь худалдан авах чадвар өдрөөс өдөрт багасаар бид нар ч гэсэн одоо өдөрт идэг байсан 8 арилж байгаа өдөрт байгаа байх шүү дээ. Бараг зүгээрс хосоож байгаа нэг сарын эцсийн төрөөс өгч байна. Өөрсдөө хоолны мөнгө гаргасан сам амьдралтаа хүрдэг байсан бол одоо ер нь хүлцэлцэл болоод шүү дээ. Хаасаг өдөр ганц жимс ногооч биш бүх төрлөлт тийм байгаа юм. Энэ төрөөслөгч ингээ бүгдээрээ л иргэн тойрон сууж байгаасаа тийм өдөр тутам муу байр муу байл гэх юм шүү дээ. Бүгд л ажилхан байгаа байлгүй. Өмнө нь ер нь хэр байна? Өмнө нь үйлдэг арчлууд ер нь хэр өссөн байна? Аа, ер нь жоохон өссөн л юм даа. Тий. Тэгэхээр одоо тухайн үед гээд өмнө ер нь арай хэлбэн баг үед нь цуглуулдаг гэрээхээ үнсийг цуглуулдаг хэмжээний мөнгөөр одоо яг тэгж хөдлөж авч чадчих юм байна. Яаж амжилттай өмнө нэмэгдсэн болохоор тэр зэрэг мэдээж шээ. Амжихгүй л гэсэн үг. Зохимжээр бас нэмэгдэж яана л гэсэн үг. Тэгвэл өмгөр худалдааны төвийн одоо яг хүнсний тасагт бид бүхэн зогсож байна. Тэгэхээр иргэдийн ярьж байгаагаар бол юмны үн бас нэмэгдсэн учраас бас яг худалдаа авах чадвар маань бас их муудсан. Дээрээс нь бас одоо эдийн засгийн нөхцөл байдал ч гэсэн нөлөөлж байгаа гэж байна. Тэр дундаа одоогоос нь хэдэн сарын өмнө гэрийнхаа хүнсийг хангалттай бэлтжигдэг байсан тухайн хэмжээнийхөө мөнгөөр өнөөдөр яг ингээд хүнсний одоо төвүүдээр явхад ямар ч байсан тэр хэмжээний хүнсийг цуглуулж чадахгүй байгаа гэдгээ нэг нь хэлж байгаа юм аа. Тэн амт бол ерөнхийдөө муу ага шүү дээ. Ер нь хүмүүс худалдаа авах чадвар нь ер нь муу л байгаа. Өмнөх жилүүдээс бол хамаагүй юу болсон шүү дээ. Таархан л байгаа та ер нь. Тэр иргэдийн худалдаа авах гэхээс илүү бас эдийн засгийн хүндэрч ингээд валютын үн хань шилжсэн энэ цаг үед бас таах хүмүүс бараагаа гаднаас ингээд оруулж ирэхэд бас бараа ч нугасаа үн нь бол өдөр тутмын хэрэгцээний биш болохлээр бараа гэдэг утгаараа бол ерөөсө бидэнд бол ашиг аягүй бах те. Тэгээд мэдээж валют ханш өндөр болохлээр чинь бид нарт бас нөлөөлж байгаа л та. Тэгэл яг бид нар ч нэг олон жил хийцэн болохлээр бас олон жилийн дунд ч гэдгээр л явж байгаа болохоос яг тийм шин дотног төхөл гар дээр зогсож чадаагүй. Тийм асуудалтай л хэцүү хүндэл тусч байгаа. Худалдагч нарын хэлж байгаагаар бол иргэдийн худалдаа авах чадвар бол эрс муудсан. Тэгэхээр бидний орлого бол нэлээд муу байгаа гэдгийг хэлж байна. Үүнээс гадна одоо энэ бөмбөр худалдааны төвд одоо бараа зардаг эдгээр хүмүүс маань олон жил энэхүү ажлыг хийсэн одоо энэ туршлага гэдэг юм уу цаг юугаараа нөхчил байгаа болохоос биш одоо яг үнэхээр өдөр тутмынх нь орлого бол бас их хүнд тусч байгаа гэдгийг хэлж байна.